짜요호 큐. What it is, what's good, it's your boy Chai. Сайн мэцгүй та бүхэн дараагийн бичлэг болсон таатай байна. Тэгээ өнөөдөр бичгэндээ бас манайханд гоё гоё коммент өгдөөс чинь. Тэгээ өнөөдрийн бичлэг болохоор битэд болохоор ямар юм хийх байгаа вэ гэхлээр та бүхэндээ зөвлөж. Never have I ever гэдэг нэртэй ийм чаленж хийж байгаа. Энэ болохоор юу гэсэн үг гэхээр би хизээч хийж байгаа. Ямар нэг юмыг хийж байгаагүй. Хийж байсан. Гэтэе 200 үнийн хэлэх хэрэгтэй байгаа. Үнэн гэдгийг хэдүүлээ. Хийж чадахгүй болвол хэдүүлээ. Амдгаа та өгөхгүй. Бид бол амдгаа та өгөх. За ингээд чаленжийг эхлүүлцгээе. Let's go. За хийх. За. Би бол нэр явуулж байгаа үү? Би бол нэр явуулж байна. За, дараах нь. Очи, ой. Чи сай. Чөөл төгш ой чөө. Болохгүй шүү дээ. Чөө ойлч тоо. Ойлч төгш. За, дараах нь. Нэрэл. Багштайгаа юу за байл. Өлдөө тийм гэж байж байна. Хинжээ багштай юм. Багш. Миний багш. Би яг юуны багш? Оо. Яа. Хамт үтчихсэн. Тэгэд байлгач уу? За за. Бэж. Баригдах чи өөр хамт үтчих чи өөр юм уу? Тийм. Тэгээ яг оо. Тэгээ үстэн. Би бол шинэ зэрэг баа. Тэгж л хэлсэн. Наач чангаас бол. Түрс төчлөө. Түрс. Яг танд нэмэх 18 юм. Одож шитгэхтэй юм байгаад бөө бөхсдөг юм байгаад байгаа. Бөө байх тийм гэж үйлсэн. Тийм завхай юм гэж үйлсэн. Секс ярилцаанд орж исэн үү? Гинэ. Лагер явж байгаа би. Тав буюу түнэстэй шүү дээ. Ачаа. Ши гэр бүлийнх үзүүл байна. Тэд хүний л амьдрал штэй чуул. Очлоод хит хүний амьдрал юу ч тохиолж байхгүй. Гас төмс өмс өсгөндөөс нь авч идчих юм уу? Аягнаас аваад унаад удаан мутаахан гэж төсөндөөс аваад идчихсэн шүү дээ. Идэхгүй байсан. Хорхогны мах газар унаа ш. Юу тийм аа? Тийм шүү. Монгол чинь яг үсэн. Яг цаг үед бүгд хийчих маа. 5 секундын дүрм. Аа. Тийм унаад удаагүй. Хүс туслаа. Туслалтлаа энэ гэж байна. Элэг бол хуурдаг л байл. Тэг бүр гиз бүр өвдөд бүр нэг үхгээд байж таамсаж таа. Тэрний дараагийн левел нь чэс гож юм шиг ба тий бодвол. Зүгээр амар имиж явах та ингэж. Наач юу болж байгаа юм. Наач сүүнийг берч. Гүтээв үстэг ин зүгээр тавьчих. Юу бол үцэг юм. Хүнтэй хүн. Цараа бол бас яг тийм шүү. Чи нэр гэсэн нэр бол нэр. Нэр жоохон бахан бахтай гэж үзэв юм. Нэр. Би бас үзчихсэн үү гэж бодож. Үзчихсэн шүү. Үзэв үү. Бош зүү шүү. Яа тий. Хүн л юм чи унгар шүү. Жоохон сэр. Бош. Үзсэн. Үзсэн. Жоохон том болчиход юм. Хогоо өнөөс илүү өөр үзсэн. Санзайд.
би хундаа амсдагч байсан хөөхгүй. Тэд бол би баг 7 бас баг 10 хоног байсан. Гол байхгүй шүү дээ санзад чинь. Тэр пад хар юм. 7 хоногийн сэлүү гэсэн тий. 7 буюу түүний сэлүү. За би чинь хөвгөл явж байхад чинь дунд нь усанд орлоо юм. 10 үед. Гэй! Доног. За. За. Ачи жоохон октын асуулт. Чи октод л тэгдэг байх юм уу? Тийм үстэй. Тийм үстэй залууч та. Тийм үстэй огшоо. Тийм үстэй огшоо. Үгүй түнцэгвээ. Би бол тэгтээ мдэг байхгүй юу? Чи тэг хэлээг юм уу? Би мэдээг юм чи яа хэлээг юм уу? Гэхдээ тэр чтэй өчнөө хоногийн дараа мэдшир чи хэлээ ямар нэмшээ. Тэ хэлж сууд юм уу? Би мэдсэн байлээ. Өчнөө хоногийн дараа өнөө сойдур угаасаа мэдсэн юм уу? Тийм. Хоёр ногоон сойж байсан. Нэг нь минийх, нэг нь хүнийх байсан. Тэр би андуураад өөр минийхийг хатсан. Найрамд л явчих. Найрамдлаас би сойд ирчихсэн. Сөхгүй юу? Йоо, хүний сойжийг хэрэгжилж байгаа мэдчихээд тэгтээ цааш л өглөөсөн. Тэр сойдур угаасаа. Юу гэж үгүй. За за за. Ажиллаа. Ажиллаа. Тэг юм аа. Оо. Оо. Яа, what the fuck? Бат бат. Опчик. Тэс тоосохгүй. Яа, тийм багхгүй. Би нэр өмчээр авсан. Гацсан юм хутлаа ярьсан. Тэгвэл бас аваачтай тэгж бас болохгүй шүү дээ. Тэг яг аль нь хутлаа ярьсан бэ гэдэг та бүхэн аваа өөртөө шүүн тунгаа нуу. Коммент. Яг аль асуултанд би хутлаа ярьсан бэ? Олно. За дуусах уу? За. Гэнэж тэгээд үдсэн буу үзэх хүмүүстээ баярлаа. Тэг. Тэгээд don't forget to subscribe and share this right now. Тэгээд дараагийн бичлэгээр иргэд уулзцгаая. Дараагийн бичлэг юу болох вэ гэдгийг коммент хэсгээр subscribe share хийх тохоо. Тимстэй. Share. За тэгээд дараагийн бичлэг уулзлаа түр баяртай. Би дуулт. Freeze. Мөө. За их та. За тус. Тамцлаа. Дуулаа.